Үндэсний лотерей Монголд. Үндэсний лотерей. Сайн байцгаана уу үзэгчид та бүхэнд оройн мэндийг хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. За, үзэгч та бүхэн дөрвүүдийн тохиролд анхаарлаа хандуулаарай. За, азийн тэнгэр та бүхнийг ивээх болтугай. За, ингээд үзэгч та бүхэнд дөрвүүдийн тохирол маш том боломжийг олгож байгаа. Энэ ямар боломж вэ гэвэл та нэг удаагийн тоглолтын азийн дөрвөн дугаараараа нийт гурван тоглолтод зэрэг оролцох боломжтой юм аа. За, таны сонгосон тэгээс 9-ийн хооронд сонгосон дөрвөн тоо энэхүү гурван машины аль нэг дээр гарч ирэхэд та азтан болох боломжтой. За, ингээд азийн дугаарууд маань гарч ирж байна. За, үзэгч та бүхэн маш сайн мэдж байгаа. Нэгдүгээр зэргийн машин, хоёрдугаар зэргийн машин, гуравдугаар зэргийн машин гээд гурван машин байгаа. За, энэ гурван маань өөр өөрийн гэсэн онцлогтой. Гуравдугаар зэргийн хонжирын машин маань таны бооцоог буюу та хэдэн төгрөгөөр худалдаж авна, тэрхүү мөнгөн дүнгийг танд 500 дахин үржүүлнэ. За, тэгвэл хоёрдугаар зэргийн машин таны бооцоог 1000 дахин үржүүлнэ. Нэгдүгээр зэргийн хонжирын бооцоо, нэгдүгээр зэргийн хонжирын машин таны бооцоог 2000 дахин үржүүлнэ гэдгээр их онцлог юм аа. За, гуравдугаар зэргийн хонжирын машины дөрөв дэх тоо гарч ирэхэд бэлэн болсон байна. За, гурав дахь зэргийн хонжирын машин дээр 5 8 4 тэг 5 8 4 тэг гэсэн тоо гарч ирсэн байна. 58 40 гэсэн тоо байна. 5 8 4 тэг. ингээд таны бооцоо 500 дахин үржигдэж байна. За, тэгвэл хоёр дахь зэргийн хонжирын машин дээр 6 8 8 2 6 8 8 2 68 82 гэсэн азийн дугаар нь ингэснээр та бооцоогоо 1000 дахин үржүүлж байна. За, магадгүй нэгдүгээр зэргийн хонжирын машин дээр таарсан байх юм бол таны бооцоо 2000 дахин үржигдэнэ. За, тэгвэл азийн дугаар 7 4 6 8 7 4 6 8 74 68 гэсэн азийн дугаар гарчжээ. Ингээ бооцоогоо 2000 дахин үржүүлж байна. За, өөрсдөө 6 д-ийн тохиролд анхаарлаа хандуулцгаая. За, үзэгч та бүхнээс хүлцэл өчигд бас чанга ярьж чадахгүй байгаа маань хоолой маань жоохон өвдсөн байгаа. Тэгээ та бүгдэд тоонуудаа маш зөв, за тодорхой сонсогдол нь хэлж чадж байгаа гэдэгт би бас итгэлтэй байна. За, ингээд тэгээс 9-ийн хооронд та бүхэн нийт 6 тоо сонгоно. Сонгосон 6 тоо тань энэхүү тавцан дээр гарч ирснээр та 50 сая төгрөгийн азтан болох юм аа. За, тэгвэл хамгийн эхний тоо нэгийн тоо гарч ирсэн байна. За, энэ бол хоёр тоо таарснараа эхлэж та азтан болж эхэлдэг. За, 1 8 гэсэн тоо гарч ирлээ хоёр дахь тоо. 1 8. Ингээд та бооцоо гэж 1 8 гэж гарч ирснээр та 1500 төгрөгийн азтан болж байна. За, 6 тэгийн тохирлын 3 дахь тоо дахиад нэгийн тоо гарч ирлээ үзэгчид ээ. 1 8 1. Ингээд та 1500 төгрөгийн азтан болсон бол 3 дахь тоо таарснараа та 15,000 төгрөгийн азтан болж байна. За, дөрөв дахь тоо 8-ын тоо гарч ирлээ. Энэ яг азийн тоо үзэгчид ээ. 1 8 1 8. За, ингээд та 150 мянган төгрөгийн азтан болж байна. За, магадгүй хоолой минь өвдөөгүй байсан бол энэ дээр нэлээд орилохоор байлаа. Энэ бол яалчгүй азийн тоо 18 18 гэсэн азийн дугаар гарч ирсэн байна. За, тав дахь тоо 9-ийн тоо гарч ирлээ үзэгчид ээ. 1 8 1 8 9 1 8 1 8 9. Ингээд та сая 500 мянган төгрөгийн азтан болж байна. За, 6 дахь тоо 50 сая төгрөгийн азийн дугаар тэгийн тоо гарч ирлээ үзэгчид ээ. 1 8 1 8 9 тэг. Ингээд та 50 сая төгрөгийн азтан болж байна. Магадгүй эхний тоонууд зөрвөл сүүлээсээ та яг эхнээсээ тулгагдахтайгаа адилхан азтан болох боломжтой. Тэг 9 гэж сүүлийнх чинь таарч байвал 1500, тэг 9 8 гэх юм бол та 15,000 гэх мэтчлэн азтан болох бас боломжтой гэдгийг та бүхэнд дуулгая. За, ингээд үргэлжлүүлээд 1-ээс 42-ын хооронд тоог байршуулсан. Азийн та бүхэн дугааруудаа маш сайн хараарай. 1-ээс 42 хооронд бүх тоонууд байгаа. За, тоглолтод оролцуулъя. За, 6:42-ын азийн тохирол эхэлж байна. За, энэ бол та бүхэн 1-ээс 42-ын хооронд 6 тоо сонгоод сонгосон 6 тоо тань энэхүү тавцан дээр сонгогдон гарч ирснээрээ та 120 сая төгрөгийн азтан болох юм аа. За, гайгүй боломжуудыг бас олгож байгаа. Тэр нь юу вэ гэвэл эхний гэлтгүүгээр за таны 6 тооноос 4 таарахад та 20 мянган төгрөгийн азтан болно. 5 таарахаараа та 900 мянган төгрөгийн азтан болно. За тэгээд 6-даа таараа та 120 сая төгрөгийн азтан болно. Магадгүй нэг тоо зөрөхөд бонус тоогоо 7 дахь тоо гарч ирж байгаа. Бонус тоогоо та бүхэн тулган хараад бонус тоод нь таарах юм бол та орлуулаад тоогоо нөхөх боломжтой юм шүү. Зөрсөн тоогоо. За 9 14 17 гэсэн тоонууд гарч иржээ. 9 14 17 9 14 17. За дараагийн тоо дөрөв тоо 6-гийн тоо байна. 6-гийн тоо байна. За 5 дахь тоо 2-ын тоо байна. Ингээд 5 тоо таарснараа та 900 мянган төгрөгийн азтан болж байна. 9 14 17 6 2. За 6 дахь тоо 120 сая төгрөгийн азын дугаар 41-ийн тоо байна үзэгчид ээ. 41-ийн тоо байна. За ингээд 120 сая төгрөгийн азтан тодорч байна. За тэгвэл нэг тоо зөрлөө гэхэд бонус тоо маань одоо сонгогдон гарч ирж байна. Бонус тоо 3-ын тоо байлаа үзэгчид ээ. За 9 14 17 6 2 41 3 гэсэн азын дугаарууд байна. За маш сайн хараарай. Байрлал нь тэндээ орсон байж болно. Гагцхүү таны 6 тоо таарснараа та эхний 6 тоо таарснараа та 120 сая төгрөгийн азтан болох юм аа. За сүүлийн бонус тоог та нэг тоо зөрөх юм бол бонус тоогоо оруулаад 120 биш 12 сая төгрөгийн азтан болох боломжтой юм аа. За ингээд үзэгч та бүхэн үндэсний лотерейн нэвтрүүлэгтэй хамт байж за өөрсдийнхөө азын дугааруудыг бас тулган харахыг хүсэх юм бол 2 дахь 4 дахь хагас өдөр болгон үзэгч та бүхэн Туул рестораны чанга урд талд байрлах үндэсний лотерейн төв офис дээр 17 цагаас ирж зочноор оролцож бид бүхэнтэй хамт байж нэвтрүүлэг бэлтгэхэд хамттай байх боломжтой юм шүү. Ингээд нэвтрүүлэг маань 17 цагаас бэлтгэгдээд за 19 цагийн мэдээний араас 24 дугаар суваг телевизээр гардаг билээ. Ингээд та бүгдийг азын тэнгэр ивээсэн гэдэгт итгэлтэй байна. Азыг атгана даа. Баяртай үзэгчид ээ. Дэлхийн лотерей Монголд. Үндэсний лотерей.